төлөвлөмийн төргийа. За мэдээж газрын төсний бүтээгдэхүүн шатцуулах материалын импортын хүрэлцээ хангамж бол одоо ард иргэдийн амьдралд шууд л одоо нөлөөлдөг. А бид одоо шатхуунаа үйлдвэрлэдэг болохоос хэлбэл том зорилгыг одоо хүрэлцэх ерөнхий сайдын үеэс тавиал ингээл ажиллаж байгаа. За ер нь энэ газрын төсний үйлдвэр маань ер нь хизээгээр ашиглалтанд орох ийм төлөвлөгөөтэй байгаа вэ. Нэгдүгээр. Хоёрдугаар өчигдөр олон нийтийн мэдээллийн хэрэгслэр буюу 25 дугаар телевиз шиг санаж байна. Оросын албаны улс нефтийн бараа бүтээгдэхүүн бол хамгийн доод түвшиндээ хүрсэн байна. Нэг баррель нефть одоо $40 зарагдж байна гэдэг ийм зүйлийг бас хил мэдээллийн хэрэгслэр яриад зөрүүлээд монголчууд бол бас хүнтэй авж байна гэсэн нэг ийм зүйлийг ярьж байна. Тэгэхээр энэ одоо хэр үнний ортой юм яригдаад байгаа юм болоо. А гурав дахь асуулт бол энэ тогтоолд орж ирсэн тэр гурав дахь заалт бол энэ хэлцэх танилцуулгаас ахуулаад нэлээд хэл үг татлал нөгөө л нэг яригдчихсэн хуурамч шатхууны асуудал дахиж гарч ирж байна. За энэ нь бол монголчуудын эрүүл мэнд цаашлаад одоо эд хөрөнгө авт машины насчилт хамаг юмд л одоо аюултай ийм имийг одоо бас оруулж ирлээ гэдэг зүйлийг нэр өгөх гишүүд бас хэлж ярьсан. Тэг үнэхээр одоо энэ гурав дахь заалтын тэр газрын цосны бараа бүтээгдэхүүн гэдэгт тэр одоо хуурамч шатхуун үйлдвэрлэх шаардлагатай бүтээгдэхүүнүүд нь орж ирэх юм болцоог энэ бас нээж өгж байгаа юм уу гэдэг дээр бас иргэд маш их анхаарал хандуулж байгаа, маш их одоо бас ойлголтын зөрүүтэй юмнууд байгаа дах шиг байна. Энэ дээр тодорхой хариулт өгнө үү гэж ингэж хүсэж байна. Баярлалаа. За, өдрөт гүшүүний асуултанд Ганбатар сайд хариулъя. За, сүүлийнхаас нь хариулъя. Гурван асуулт асуулаа. За, тэр 3 дугаар заалт бол AI-92-оос бусад одоо дизель төрш 95, 80 одоо тэр таны ярьсан дайвар бүтээгдэхүүнүүдийн татварыг 5% байнгын байлгана л гэсэн санаа. Харин та асуултандаа бол харин эсрэгээрээ хэрвээ таны асууж байгаа тэр хардлт байх юм бол харин чөлөөлөх ёстой байхгүй. Гэтэл бол их хурл өөрөө эрх мэдлийнхаа хүрээнд бусад бүтээгдэхүүний татварыг 5% байнга байлгана гэдгийг бүр тогтоолоороо заачиж байгаа юм. Засгийн газарт ирэх өгөхгүй гэсэн үг. Харин зөвхөн А92-ыг засгийн газарт ирэх өгч байгаа 0.5 гэдэг. Одоо энэ тогтоолын дараа засгийн газарт одоо би асуудал оруулад энэ өнөөдрийг хүртэл үргэлжлээд ирсэн А92-ийн гайлын татвар тгийг үргэлжлүүлэх л имэл тогтоол байгаа. Яг нь тухайн цаг үед давхцаад энэ ачаа гишүүнийг тийм тэр дайвар бүтээгдэхүүнүүдийн үнд татварыг тгэлээ гэдэг нэг хувь санаачилсан юм лээ. Манайх бол эсрэгээрээ 5% гэдгийг одоо засагт ирэх өгөхгүй их хурл ирэх мэдлийнхаа өрөөнд тогтоож байгаа. Тэгэхээр тийм л ялгаа байгаа гэдгийг Эдвард Бат гишүүнд хэлье. За тэр газрын тосны бүтээгдэхүүний үн Оросын албаны улсад 40 ам доллар гэдэг ер нь бол бууж байгаа Оросын албаны бүтээгдэхүүн. Гэхдээ түүхийн нефтийн үн эцсийн бүтээгдэхүүн биш. Монгол улс бол эцсийн бүтээгдэхүүн худалдаж авдаг. Эцсийн бүтээгдэхүүнийг бид биржээс авна. Биржийн үнэтэй холбоотой. Роснефтээс авч байгаа ч гэсэн бид биржтэй холбоотой. Гэхдээ өнөөдрийн байдлаар бид нэг 758 ам доллар AI-92-ыг худалдаж авч байна. Нэг тонны. Энэ бол маш хямд үн байгаа. 700-аас 7% хямдралтай авч байгаа. За, өнөөдрийн байдлаар шүү. За, 12 сард арай үнэтэй байсан. Өнөөдөр 1 сарын 1-ээс эхлээд манай ерөнхий сайд бас тодорхой хэлцлүүдийг Роснефтэй хийсний үр дүнд энэ үн бууж байгаа гэдэг хэлий. За, ер нь бол ирээдүйд яг хуу түүхий нефти импортлоод өөрсдөө одоо үйлдвэртэй болсон үед тэр түүхий нефтийн үн унтсан байгаа үед бол бид одоо юу гэдгийг өөрсдийгээ хангах зорилт тавьж байгаа. Хэрвээ ингээд үйлдвэртэй болчвол гаднаас бас түүхий нефти импортлоод эцсийн бүтээгдэхүүн хийгээд шууд ингээд таны яг тэр одоо ямар хүмүүс ярьсан тэр хүмүүст нь хариулаад явах бүлэн боломж бүрдэх байх. Одоогор бид бол бэлэн бүтээгдэхүүн амтгаа гэдгийг хэлье. За, нэгдүгээр асуудлын үед бол газрын тосны үйлдвэрийн асуудал бол хэвийн гэх юм уу та явж байгаа. За, тендерт шалгарсан энэтхэгийн компани ажил нь явж байгаа. За, тэгээ 3 4 дүгээр
тодруулж асах юм уу? Болсон хариулт хангалттай яа. За. За, эдрүүт гүшүүн тодруулж асая. Тэ засгийн газрын тогтоолын 3 дахь цаалтыг уншаад ойлгохдохоор л байгаа л да. 0-5 байсныг 5% болгоно гэд. Тэг би зөриуд бас энийг асуудаг нь иргэдэд бас зөв мэдээлэл өгөхгүй бол яг одоо ачаа гүшүүний байруулж орж ирсэн тэр одоо хуулийн төсөлтөд хамтдгаад ийм асуудал орж ирж байгаа нь өөрөө цаг хугацааны давхцал юм шиг хэрнээ бас иргэдэд нилээдгүй төрөгдөл учруулад засгийн газар одоо хуурамч шатхуун хийх асуудлыг дэмжиж итгээд байгаа юм шиг энэ асуудлыг улсын хуулийн чуулган дээр яригдсан учраас би бас зориуд асууж ийм зүйл байхгүй 0-5 байсныг нь 5% барьж байгаа маа гэдгийг л одоо бас ойлгуулах гэж ингэж байна. А хэвлэл мэдээллийн хэрэгслэр явсан тэр тодруулалттай холбогдуулаад бас түүхийн нэвт эцсийн бүтээгтүүн хоёрын хоорондох зөрүү гэдгийг бас зөв ойлгох бас өгсөн дэ энийг бас асуусан юм аа гэдгийг бас би зөвөр хэлъя гэж ингэж утчих. За. За. Мөнхөөгийн оюун чимэг гишүүн